Яа. Энэ Фүкок мөн үү? Яагаад газар хөдлөөд байна? Йоо. Толгой, толгой. Өө. Фүкок явах онгоцноос хоцорчлоо. Гэхдээ зүгээр ээ. Хятадад үзэх юм дуусаагүй байна. Аялал зогсохгүй. Влог Хятадад үргэлжилнэ. Явж хүйтэн юм олж уухгүй бол. Зуун зараа зулзагатайгаа найрлаж байна. Такси барьдаг байжээ. Мөнгөө хэмнэх гээд баларлаа л даа. Өчигдөр орооны далайн усаар үсийг чинь угааж өгье гээд байсан. Панда дээр л очихоос. Миний бичлэгийг 40 50 мянган хүн үздэг мөртлөө яагаад follow хийдэггүй юм бол? Лайк дараад комментоор урмын үг бичвэл урам ороод зөндөө л бичлэг хиймээр л байна. За, тэгээд дардаг юмнуудаа дараад нэгэндээ урам өгч байгаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.